Маркет нэг ийм төсөл хэрэгжүүлэх гэж байгаа маа. Баян чанар. Би энэ төслийнхаа тухай бас тавч ярьчих гэж бодож байна. Энэ юу юм гэхээр зэрэг ерөөсөө ингээ хараад байхаар түрүүний манай өрхийн аж ахуй ногоочдын нуруунд дээр байгаа зовлон мовлон би ганцаараа яваад энэ бол явахгүй юм байна. Ялангуяа энэ хөдөө аж ахуй энэ ургамал амьд юмтай харьцдаг юм бол ерөөсөө юу юм гэхээр зэрэг хамтдаа ийм кадастрын систем гэж байд юм байна л да бизнесийн ухаан. Тим системээр паркийн хэлбэрээр юмаа нэгдэх юм байна. Одоо мэдлэг, оюун санаагаа нэгдэх юм байна. Хүч хөрөнгөө нэгдэх юм байна. Зардаа хуваах юм байна. Би нэг жижиг хүлэмжээрээ нэг яндантай. Нөгөөх бас хажуу хашаанд бас нэг яндантай байгаад нэг удаа төлж байгаа нүүрсний дулааны хоёр хүлэмж халаачмаар байдаг. Тэгэхээр нэгийг л халаагаал тэгээд бие биендээ нуугаал тэгэл хүлэмж рүү ч орё гэхээр зэрэг болохгүй өстой болдгүй юм байна. Ингээд байх хэрэггүй л гэж хэлэх гээд байхгүй. Бүгдтэй хамтдаа хурж ирсэн. Тэгээд цаашдаа бол эхлээд өөрсдийгөө хангах боломж байна. 18-аас 20 сая доллар хэдэн компани гараад ч гэсэн дотооддоо зарахад ийм зах зээл нь байж байгаа. Тэрийг заавал хятад өгөөд байх хэрэггүй. Бид нөр өөрөө тарьж чадна. Ингээд эхлээ импортоо оруулчих. Тэгээд зах зээлийнхаа тодорхой хувийг өөрсдийнхөө ногоо гэдэг. Эн чинь 7-оос 9 хоногт ирж байгаа Бээжингийн цаанаас ирж байгаа ногооны оронд өглөө болгон өөрсдөө шинэ ногоогоо үр хөвгтүүдэд идүүлж болж штэ. Хэрэгцээ нь байгаа юм болов гэсэн. Тэгээд жоохон туршлагатай болоод ирэнгүүт гүзээлзгнээ тариад гадагшаа гарах чи үндэсний брэнд гаргая. Ийм боломж байна гэж би ярих гэдэг. Энэ дээр юу байна вэ гэхээр зэрэг дэд үтсийн асуудал дээр ганцаараа бол явахгүй юм байлээ. За жишээлбэл зээл аваад за эхлээ газар олжээ. За газар маш өнтэй болсон байна. Тэр чинь бол дараа хаалгаар болно. За явж байгаад нэг газар олж гэж үтэй. За яах вэ гэхээр тэнд мал байгаа учраас эхлээд нэг хашаа татна. Хашаа мангар үнэтэй. За дараа нь яа гэхээр зэрэг тог татна. За цахилгааны техникийн нөхцөл бол тэгэл авахд хүндтэй. За нэг тогтоо болж дараа нь худаг гаргана. Тэгээд дараа нь хүлэмжээ барина. Тэгээд ногоо тарих асуудал байхгүй. Би уулна жимс тарих гэж явж байгаа юм. Нөгөө нэг зангууны үлгэр ямар юм бэлээ? Тэр шиг юм болж байгаа хгүй. Жимс ногоо тарина гэж бодож явсан хүн чинь би чинь хашаа барьдаг болоо, сүүлд нь худагчин болоод, тэгээд цахилгаанчин болоод ингээд үүр алтер тойрж явж байгаа сүүлд нь юу ангуут нөгөө нүүрс чин болно. Тэгээд дараа нь одоо ченж болно доо. Нөгөө ногоогоо зарахын тулд тэгэхээр чинь би бол яах гэдэг нь энэ ногооныхоо чанарыг сайжруулаад тэрийг бодмоор байдаг. Тэгэхээр би нүүрсээ яах вэ те? Тэгжээд тог тасалчиж байгаа байхгүй. Өө яагаад тог тасалч вэ? За яад энэ наан чинь засвар хийж штэ. Гөө би нэг гүзээлзгэн тараад хүнжлөө болох гэсэн тог байдгүй минь дөө яах вэ? Хэн таныг гүзээлзгэн тарих гэсэн юм. Ингээд дуусах. Тэгээ би хинтээ юу ярих юм бэ? Олон юм яриад хэрэггүй. Ийм хэмжээнд байж байгаа учраас юу гэхээр хамтдаа гэдэг байхгүй. Хамгийн айх тэр юм юу гэхээр зэрэг тэр дэд үтсэн хамтдаа шийдээд нэг хашаанд орж иж юм болд юм байна гэсэн. Ийм зүйлийг би энэ Чандан агар парк дээр санд болгоод хүмүүс их дэмжиж ингээ явж байгаа. За ер нь бол энэ юунуудаа хийгээд одоо бол 20 гад 60 ширхэг 800 м квадратын хүлэмжтэй 60 байгууллага хүн тодруулна гэсэн. Тэр нөгөө жижиг дунд үйлдвэрийн сан аж үйлдвэрийн яамны тэд нар бол дэмжээ гэсэн. Тэгээ энэ жил бол их онцлог жил байхгүй юу? Одоо дарга нар бол 4 жилд нэг удаа маш сайхан зантай болдог байхгүй юу? Ард түмэндээ хайртай болно тийм ээ. Их хөнгөн шуурхай болно тийм учраас энэ яг энэ хугацаанд нь одоо ямаа шийдвэрлэх гэж бид нар явж байгаа. Тийм учраас энийг бол зээлээр явах юм гэсэн ийм зүйл. Ингээд төлөвлөгөө нь гараад одоо бол 60 хүлэмжэн дээр 78 компани шалгарсан. Дотроо бас жоо өөрчлөлтөх маягтай явж байгаа. Энэ их үрдүнтэй юм байна гэж бодож байгаа юм шиг байна. За энэ 4 өдрийн хүлэмж авах давуу тал юу байна? Хэрвээ энэ паркинг системээр юу? За би бол ингэж харж байна. Ерөнхийдөө нэг монголчууд одоо нэг юм ойлголоо. Баахан 8 хийгээл гадаадын юм шүтэл эхлээл одоо юу гэдэг
Джинс авч өмснө гэл ингээд гадаадын танзманз гэл ингээд яваад сүүлд нь баахан хуучин машинууд оруулж яваад гадаадын юм бол болохоор гоё харагдаад идэг. Кока-кола ямар гоё юм бэ. Ингээ яваад байсан. Одоо явж идэж уугаад бүгдийг нь үзээд тэгээд эргээд яаж юм нэхэр ер нь экологийн цэвэр юм гэдэг тал руугаа хүмүүсийн оюун санаа нийгмийн сэтгэхгүй энэ төвшөндөө ирж байна. Одоо юу гэж нэхэр зэрэг ер нь үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих гэсэн бодол байна. Төр засгийн чараад ирэхлээр би баялаг бүтээгчтэй холбооны баян бол дүүргийн салбар хороонд даргын сонгуул саяхан оны өмнө авсан. Одоо хүмүүс ярьж хэлж байгаа ерөөсөө өөрсдөө гаднаас орж ирж байгаа юм чанараад сайжруулъя. Тэгээд хэрэглээг өөрсдөө хангая. Одоо манайх шиг ийм гадаадыг шүтдэг, доллар шүтдэг юм уу? Эсвэл гадагшаал явж иж амьдрна гэдэг тийм юм улс орн бол хөгждөг юм. Солонгост бол гадаад машин байдгүй юм байлээ ш. Гэх мэт. Тэгэхээр энэ хамгийн гол нь нийгмийн ухамсар Монголынхоо гэж. Би энэ дээр ганц жишээ хэлэх гээд байна. Та бүхэн зарим нь жоохон урд одоо социализмын үед амьдарч ирсэн хүмүүс бол мэдж байгаа. Манайх төмс хүнсний ногоо өөрсдөө хангаж ирсэн, тариагаа хангаж ирсэн. Тэгвэл манай төмс яасан гэхээр зэрэг ингээд нэг төмс аваад хоол хийхэд баг 3-2-ыг хайдаг байхгүй. Ингээ харлаа дотор нь вирусд чинь тийм юм байсан. Тэгээд юу ихэнх нь хайчдаг. Нэг хоол хийх гэж тэр хоол санал байна. Энэгээр урдууд гарч байгаа. Ихэнх нь хайдаг ийм зүйл байсан байхгүй юу? Тэгтээ зэрэг тэрийг дахны хүрээлэндээ вирусгүй төмсгээд тэрийг манай дүү хийсэн юм аа. Энэ вирус гээд өвчин байхгүй. Тэр өвчнөөс нь ангижруулаад ингээд Монгол төмс гэдэг хөтгөр хэрэгжээд одоо Монголын шар төмс гээд гоё амттай төмс байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэр төмс бол дангуун дээр хятад ногоо ганц өгч унгааж байгаа юм тэр төмс Монгол төмс. Одоо ямар ч хүн ороод Монгол төмс үнэтэй хятад төмс хоёр байхад Монголыг авдаг байхгүй. Тэгэхээр цаашдаа бид нар Монголынхоо үгэрчийн фондоор чинжүү гүзээлзгнээ тарьсан байхад хятадын ийм том таргалцсан усан амттай гүзээлзгний хүн авахгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр ченжүүдийг муу хэлээд байх юм биш. Бид нар өөрсдөө хийж чадахгүй чи тэд нар авчираад хүргээд лангуун дээр чи өгцсөний төлөө одоо янз бүрийн юм яриад хэрэггүй. Эхлээд бид нар ямаа хийчихье гэдэг. За тэгэхээр энийг би юу гэж харж байгаа гэхээр маш том боломж байгаа байхгүй. Хүмүүсийн ухамсар юм байна гэдэг ийм зүйл. Дараа нь энэ нэг ийм юм ярьсан. Манай аж үйлдвэрийн хуулийн дээр байгаа. Ийм хөдөө аж ахуйн хоршоос энэ хэлбэр паркийн системээр та нар хэрвээ ажиллах юм бол яг тухайн тэр бүснүүд хашаан дотор нь татвараас өнгөлчих гэж байгаа. Ядаж нэг 5 жил эхлээд татвараас өнгөлчих юм бол эдгэр чинь ногоо жимсээ тариа сурчих واخгүй зөв бодлоо. Би ганцаараа бол юм ярьж чадахгүй. Одоо бүгдээрээ нийлээд наа чи хаттын хортой ногоо инглээ миний хүүхэд тэглээ ингэх юм бол тэр дээр сууж авсч бас нэг юм ойлгох ёстой байхгүй хүчтэй гэсэн. За хамтын төсөл дэвжилт сагуужилт босгох. За би ганцаараа төсөл бичээд явхаар зүгээр нэг эдийн засаг охин намайг за ханы наад одоо үлгэрдээл гэдэг. Энэ дээр би 60 хүнтэй нэг чин төсөл хийх гэдэг. Өдөрт 40 тонн өгөрчи фондоор ингэж Улаанбаатарын зах зээл чимээр нэг хүн надаас юу ярих вэ? Ганц хүнийг бол аргалч ингээ ангиараа сууж байгаа. За чи юуг нь итгэхгүй байгаа юм? Ярилцах юм бол бид нар хамгаална шүү дээ. Тэгэхээр энд хамтын төсөл нэгдсэн учраас санхүүжилт босгох боломж чадал хүчтэй болчихж байгаа гэсэн ийм зүйл. За хөнгөлтэй зээлд хамрагдах. Тэртээ тэргүй энэ сум хөгжүүлэх сан ингээд энийг хэдэн бүр нэг ингээд нэг зүгээр нэг хүүхдэд чихэр өгж байгаа юм шиг 500 мянган төгрөг. Тэргээр хүн яаж үйлдвэрлэл хийгээ эргэж босох юм бэ? Яг ийм тодорхой юмнууд дээр хөрөнгө оруулалтыг өгөх ёстой. Энэ бол төрийн бод. Энэ бид нар энэ газар гэдэг юмыг бол болох хэрэгтэй. Одоо нэг газрыг үнэлээл би Америкт зөндөө тэр эзэмшил газар зарж байгаа юм. Нэг 80-200 мянган доллар. Одоо энэ орон сууцнууд тэр олон давхар байшингийн нэг өрөө юу гэсэн үг юм бэ? 2 сая 1 м квадрат талбай 2. Энэ бол дандаа худлаа тоо. Хөөрөгдсөн. Тийм материал тийм юм бол ороогүй шүү дээ. Тэгэхээр бид нар ийм их газар нутагтай энэ хүнсний ногоо тарих газрыг бол худалдаж авч болохгүй. Өнөөрөө энийг төртөө ярьж шийдэх хэрэгтэй гэсэн үнгүй газар гэж байна.
За нэгдсэн зохион байгуулалттай мэрэгжлийн байгууллагаар одоо яг энэ брендийг бүр зураг төсөлтэй эн чинь тэр өнцөг надад бүх юм Томьёотой гараацтай ийм зүйл тийм олон жил найдвартай гэрэл мэрлэн одоо хангалттай тусах хан юм нь хөгжрөхгүй байх энэ зүйлүүдийг хийх ёстой гэсэн ийм зүйл байна. Тийм учраас бид нар бол нэгдсэн нэг зургаар бүх юма хийлгэж байгаагаараа давуу байна. За энэ дээр хамгийн хэцүү юм боловсон хүчин байгаа байхгүй. За нэг ажилгүй залуу авчираад заан ингээд хөлөмж ноогоо тариад одоо цалин их ноож юм савал цалингийн чиингээ одоо нэг тооноос нь тэдийг өгөөгээд ингээд хээнийгаа нэг хошгруулсан юм гэж. Нөгөө нөхөр Монгол хүнд ямар зам байна гэхээр нэгдүгürt мэдэхгүй. Хоёрдугаар цахлах уу. Тэр чинь 30 хэдэн гараачд та нар одоо нэг 15 минут байж байгаа тэгээ хөлрөөл заагаар даа гарч ирээл. Тэгээд нэг уул усаа хараад за энэ ч итгэхгүй юм байна гэсэн. Тэгэл ер нь сүнсэн явчдаг. Тэгээ нөгөө тэр ингээд солилдоод байдаг. Ийм зүйлүүд. Тэгээд дээр нь тэнд нэг хариуцж байгаа хүн өөрөө мэдэхгүй. Тэгээ алдаад юм хийж чадахгүй байхгүй. Одоо энэ 60 хөлөмжин дээр бид нар ямар зохион байгуулалт 60 хөлөмжинд 5 агрономч авъя гэж байгаа. Улсын хэмжээнд зарлаа. Өнөөдөр манай агрономчд биш техникийн мэргэжлийн ажил хийхгүй явж байгаа. Тэд нэр зуны ажилтны юм чи өөрхий. Тэгээ нэг байгууллагын юунд очиод нөгөө үр дүнч гарахгүй төгсгээл өөр юм хийгээ явж байгаа. Тэгэхээр би бол юу гэж байгаа гэхээр улсын хэмжээнд зарлаж чаад эн чинь бүтэн жил чингээ цалинтайгаа байна чи. 4 өдөр. Чамд сард байна ш та. Одооний миний гаргасан төслөө 2 саяг өгье гэж байхгүй сарын цалин. Жилд нэг 12 сая төгрөг гэдэг чинь зүгээр Монголдоо бас боломжийн юм байхгүй. Тэр 12 сая төгрөг буюу 5 агрономчийн 2 саяар үржүүлэхэд сарын цалингийн бонд нь 10 сая гэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ зэрэг би 60 хөлөмжөнд хуваачаар нэг хөлөмжөн дээр 166 сая төгрөг гарч ирээд байхгүй. 5 агрономчтой би ямар даалгавар өгж байгаа вэ? Чи бол өвөрчний агрономч. Өргөстэй. Чиний тарих толгоонд ерөөсөө нөхрөөс чинь гадна тэгээд өвөрчил тийм ээ. Чи бол улаан доо. Хүн өмнө тодорхой зорилго тавьчихлаа шүү дээ. Ганцхан амьдралын зорилго улаан доо. За чи улаан доодыг бүх мэдээллийг аваад эргэж заалгасан юм татж авчираа. Интернет юмнаас аваад тэгээд чи улаан доодыг Монгол нутагсан сорт гарган цаашдаа брэнд гаргав. Тэгэл чи улаан доод 60 хөлөмжнөөс би 18 тарина. Тэр 18 хөлөмжний нэг хөлөмжөнд 2 ногоочин байгаа гэхээр 36 одоо цэрэгтэй дарга байхгүй гэж. Тэгээд өглөө босоод нөгөө 18-аараа л явна шүү дээ. Чи энийг ингэн тэгнэ энэ биш байна. Одоо усал арчил агааржуултыг тэгээ явда цалингаа авчин тийм ээ. Тэгээд өөрт нь ажил нь байж мэрэгжлэн. За их юм бол хажуугаар нь судалгаа тэмдэглэлээ хийж байгаа зэрэгээ хамгаалч. Тэгэхээр 10 жилийн дараа одоо юу гэдэг Чинжүүний баяраа гэдэг нэг нөхөр Монгол даяар байна шүү дээ. Чинжүү ганцхан баяраа огчаас таас. Тэгээд энэ тэнд очиод за Чинжүү бол ингэж ургана гэж. Юм яриад явах нь шүү дээ. Урилгатай. Тэр хүний амьдрал яасан бэ? Монгол Чинжүүний сорт гаргацсан. Ингээд явхад чинь тэр хөрөнгө оруулагч гэж хүн байж та очоод энийгаа ингэ тэг гээл нүүрс түлээ мүлээ тэр юм ерөөсөө хэрэггүй. Тэрийг тэр агропаркийн тусдаа компани хийж борлуулалтын төрөний миний ярьдаг нэг компани аваад сэндвичээр салгааны цех бариад тэгээд тэр ногоонуудыг аваад гой логонд хийгээд сүлжээгээр зарчина. Манайхан ярьжлаа л да. Энэ манай сүлжээ дэлгүүрүүд үнэхээр хүнд байна. Юу гэхээр зэрэг хүн юм авчраа өгөхөр зэрэг нэг ч төгрөг өгөхгүй хиллээд падааны чи авчт юм байна. Дараа нь төлбөр тооцоогоо хийхгүй 2 сар болт юм байна. Байж ирснийгаа дангуун дээр авч хайчаад юутх нь муудчихаар энийгээ буцаагаад авгаа өгчтэй. Ийм гэх юм бол одоо яах вэ гэж асууж байна. Үнэн тэх юм бол хүнд ч дээ. Бид нар жил өдөр болгон тэр бараагаар нь хангая гэж байна. Хэдэн төрлийн шинэ ногоогоор хангая. Тэрийгээ сайхан цаашаа менежментээ хийгээд гой одоо айтаа хаадаглаад зараад дундаас нь хэдэн төгрөг олох зорилго шүү дээ. Тэгэд дургу үргэх юм бол 60 хөлөмжөнд би
бүгдэнд нь гүзээлжин тариад би Бээжингээ очихсон явуулчихна. Гэсэн нэг юм гаргалгаа байгаа гэж. За дараа нь ерөнхийдөө цаашдаа нэг төрлөөр дагнах хорших гэсэн нэг юм боломж харагдаад байна. Би ганцаараа өгөрчид тарьчаад ингээ байжсэн нэг юм ачиг гарч ирэл нөгөөх нь ачийн хуумаал ингээ янз бүр болол ингүүт ээж тийшээ утастал ингээд очихоор нэг сони яриад тэгээ сүулт нь явсаар яжаад ямар ч хортой юм сүулт нь ээж аавын сүү гэж хаттгийн тийм ууттай юм байна. Тэрийг 1 литр уусна, нэг уутыг сагсрээ тэрийг гिचгэж байгаа хгүй. Юу сүлж байгаа гэж мэдэхгүй. Тэгэхээр одоо нэг бодлогонд орсон юм чи бид нэр ингээд байхгүй. Органик юм тарих гэдэг. Тэр хими хор бодисыг хэрэглэмээргүй байна. Энд чи сүү мүүгээр одоо тэднийг устгадаг юмнууд байж тэр аргуудыг хэрэглэн хоёргүүл 18 хүлэмжний 36 ногооч нэг агрономч цаана 18 босс гэдэг чи энэ ангид үйлчиж явахгүй. Тэрнийг өгч байгаа хортны тухай асуудал шүү дээ. Урд нь бол би ганцаараа юм яриад байгаа байхгүй. Өөр монголоор асуугаад ингээ. Тэгэхээр энэ боломж бий. Тэгэхээр энэ дээр хамтдаа шийднэ гэдэг чинь маш чухал юм а гэж. Цаашдаа хэрвээ нэр төрлөөр дагнуул би ерөөсө чинжүүгээр Монголын зах зээл дээр одоо дэвшлээ үрцээ гэдэг нь шүү дээ тий. Болдоогийн чинжүү бүр брэнд ээжж болно шүү дээ. Энд чинь нэг юм ингээл дахин хийгээд мастер болд юм байгаа шүү дээ. Гэсэн юм хорших дагнах гэсэн юм байна. За шинээр хийж байгаа учраас одоо яг ингээд нэг талбай дээр төлөлт хийж байгаа учраас цаасан дээр зураад бүх юмыг геодизайн, геологийн шинжилгээ бүх юм тэр үерээ юм уу бүгдийг ингээд тооцоолоод хөрснөө усвс тэгээ баярж байгаа учраас эрсдэл байхгүй. Би бол ганцаараа бол над нэг мөн оногч юм худалдаж авсан газар дээрээ тэгээд ямар ч байсан давстай, хужиртай, хөрстэй ч байсан чи хийж л таараа байхгүй юу. Тэгэхээр энэ хоршиж хийж байгаа энэ том аж ахуй парк бол бүгдийг шинжилж хагаад за одоо энэ бол болно гэдэг юм хийж байгаа учраас найдвартай гэсэн ийм боломжууд байна. За энд хоршсноор танах давуу тал байна гэхээр яг энэ чандамны хувьд ярьж байгаа юм да баян чандам baashид үнэхээр сайн. Замтай дарахын явдаг зам 72 км дэд үтс шийдсэн. Өндөр хүчтэй одоо дулааны хангамжмаар хангах боломжтой маркетинг менежмент логистикийн борлуулалтын системтэй гэж. Тэнд нэг компани бүх судалгаагаа зах зээлээ хийгээл логого энэ дээр би заавал өөрийнхөө өгөрчийн дээр лого тавиад өөрийнхөө компани одоохондоо би байж гэж байгаа. Нэг л чандман гэдэг брэндийг л гаргая. Гэсэн зүйл. Тэгэхэд энэ дээр түрүүн би агномчийн зардал хуваагдана гэсэн энд байна штэ. Өнгөрийн одоо тэр тэнд баахан хөдөө аж ахуйн фермерүүд нэг хашаанд орж байгаа. Бүхрийн байрам, дахианых гээд мордоо тижэл тэн хүлэмжийн аж ахуй. Тэгэхээр тэнд гарч байгаа дахианы сангас бүхрийн тэр ялгадас тэр юмнуудын тэнд ажиллаж байгаа хүнийх нь юмтай нийлүүлээд өнгөрөө нэг үйлдвэрт хийгээд газ гаргаж авч байгаа тэргээр халаач гэж яриад байна. Энэ бол бас хугацаа орох юм байна. Тэгвэл 60 хүлэмж нь юу ч гэсэн манай нүүр самтхан олдоц ихтэй харьцангуй бос орныг бодвол. Тэгэхээр 60 хүлэмжинд 2 уурын 100 байх хангалттай гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл агрономчийн зардал за хадаалт дулаан ус гээд цахилгаанаа тоолоор тавьчихна 2 ногоочноо цалинжуулна гээд ийм хэдэн зардал байж байгаа. Ихэнх зардал нь хуваагдчих жоохгүй. Тэр одоо 3 ээлжийн 2 уурын 100 гэхэд 6 хүний асуудал байгаа шүү дээ. 6 хүний асуудлыг 60 хүлэмж дундаасаа нэг хүлэмж нэхээр тэр гачгаарч одоо нэг сая 500 мянган төгрөгийн салентай байвал бас нэг архиа уугаад одоо юу гэдэг амьдрал хүнд байна гэж яриад байхгүй байгаа үстэй л гэж бодоод байгаа. Тэгэхээр хуваагдах зардал гэдэг чинь чухал байна гэдэг. За ийм зохион байгуулалт бүтцээ байгаа. Нөгөө тал тэнд орох аж ахуйн нэгжүүд ямар байх ёстой гэхээр за яг зээл авах учраас тэр хууль итгэл байх ёстой гэж ярьж байгаа. Тэндээс тавьдаг шаардлага нь хугацаа хэтэрсэн зээлээ өргөө гэж юм тавьд юм байлаа. За эрх хүч чи бас
улсаас нэгч өөрөө нэг төгрөг гаргахгүй байж болохгүй. Тавьж байгаа шаардлагын 30% нийт санхүүжилтийг өөрөөсөө эхлээд гаргах ёстой гэж. Энэ дээр бол бид нар 30 сая төгрөсөн. Тэгээд бусдыг нь бол зээлээр авч өгье гэж. За энэ паркийн дүрм журмыг зөвшөөрөх ёстой. Манайхын хэцүүндээ одоо хувийн тоглолт ихтэй. Юу хамтын юу байхгүй. Хамтарч ажиллах юуг бүгдээрээ боос болчихдээ. Энийг бол нэлээд дүрмээр зохицуулж өгөхгүй бол тэгээ нэг жоох юм ургаад ирэнгүү. Одоо би өгөрцөг өөрөө өөрөө авчнаа. Тийм ярьсан гэх. Тэгээ яваад ингээд сүулт нь хачин болно шүү дээ. Энэ ч бүр нэгч тасралтгүйгээр жилийн дөрөв өдөр яг нарийн графикаар энэ нэгнийхээ үржилгээ тэнд хийгдэж байгаа байхгүй хугацаагаар. Энийг аваад дуусгал хийгээ дараагийнх нь хурааж ингээд явж байхад энэ босч ирээ жимсөө өгөх тийм юм дээр би өөрөө ерөөсөө сонгон тарья гэдэг их юм бол тэгээд асуудал. За яг туршлагатай бол сайн байна гэж байна. Хамтын шийдвэрийг хэрэгжүүлэх, багаар ажиллах чадвартай гэдэг юм л монголчууд дээр дутагдж байгаа. Энийг л хатуу ярина. Тэгээ одоо чи өөр санаа арчилсан нийгэмд болно чи өөр санаатай байж. Олонхын сан шийдвэр гарсан бол та тэгээд дугуй байж хэрэгтэй. Тэгэхгүй дахиад маргааш нь дахиж ирээд өргөлзөөл ингээд авах хэрэггүй л гэсэн юм.